Болороо, Батаа. Та хоёр яагаад гуниглав? Манай найзууд энд их эрт ирэх ёстой байсыг одоо болтол ирээгүй байна. Та яаж миний нэрийг мэдж байгаа юм? Би зөндөө их сайн зүйлийг мэднэ. Яагаад гэвэл би тусгай албаны тагнуул бас нян устгах даалгаврыг гүйцэтгэдэг. Нян устгагч гэнэ үү? Тийм ээ. Бид аюултай нянг устгадаг болохоор өвчин тусдаггүй. Аа, та зөндөө мэддэг юм чинь миний найзууд хаана байгааг мэдэх байх даа. Надаас сайн бариарай. Тэрийг харж байна уу? Бид нар энэ нууцыг тайлж чадах болов уу? Манай найзууд хаана байгааг харж байна уу? Туршаад үзье. Билгүүн хоол идэхийн өмнө гараа угаагаагүй. Тийм болохоор заваан аюултай нянг хоолтойгоо хамт залгисан болохоор Билгүүн өвдсөн. За, суугаарай. Золоо бие зассаны дараа гараа угаахгүй амандаа хуруугаа хүргэсэн болохоор заваан нянгууд Золоогийн гэдсийг өвтгөсөн. Амьтантай тоглосны дараа бас гараа заавал угаах хэрэгтэй. Харин Цэнгүүн гараа угаагаагүй. Заваан нянгууд дурангаар бас харагдаж байна. Та хоёр ч гэсэн одоо нян устгагчтай адилхан болсон. Бид нар яг чам шиг жинхэнэ нян устгагч болж болох уу? Мэдээж болно. Тийм ээ. Гэхдээ та нар эхлээд өөрийгөө хамгаалах сургалтанд оролцсон байх хэрэгтэй. Өөрийгөө хамгаалах уу? Энэ сургалт бол заваан нянгуудын эсрэг хамгийн сайн зэвсэг. Хар даа. Заваан бохир нянгууд. Яай, заваан бохир нянгууд. Бид нар заваан нянгуудыг арилгаж устгахын тулд байнга гараа угаах хэрэгтэй. Та хоёрын сорил бол тэдгээр нянг устгах. Гараа угаая, гараа угаая. Заваан нянгуудыг устгаж угаая. Хэрвээ угаахгүй бол өвчин тусах болно. Тэгээд өдрийг муухай өнгөрөөх болно. Гараа норгоод савангаа ихээр авч хоёр гарын алга хооронд өр. Нэг гараа нөгөө гарын ард талд тавиад хуруунуудаа нөгөө гарын хурууны завсраар оруулж өр. Нөгөө гараа сольж дээр нь тавиад нэг гараараа нөгөө гарын арыг үр. Нэг гарын хуруунуудаа нөгөө гарын алган дээр тавиад хооронд нь хавсарч үрээрэй. Сайн байна. No. Хурууны өндгийг гарын алган дээр үрж угаа. Хоёр гарын хуруугаа ээлжилж угаахаа битгий мартаарай. Одоо эрхий хуруугаа бариад нөгөө гараараа эргүүлээд угаа. Дараа нь нөгөө гарын эрхий хуруугаа угаа. Дараа нь гараа усаар сайтар зайлж цэвэр хуурай алчуураар арчаарай. Бид нар шалгалтанд тэнцсэн үү? Гараа шалгуулаарай. Маш цэвэрхэн байна. Заваан нянгууд устсан байна. Аав ээж, эмч багш нарын захисан гараа бүрэн сайн угаах даалгаврыг маш амжилттай биелүүллээ. Бидний даалгавар бол гараа угаах. Хоол идэхийн өмнө, Амьтанд хүрсний дараа, бие зассаны дараа, гадаа тоглосны дараа, ханиалгаж найдайсны дараа гараа угаах. Гараа угаая, гараа угаая, гараа угаая. Заваан нянгуудыг устгаж угаая. Хэрвээ угаахгүй бол өвчин тусах болно. Тэгээд өдрийг муухай өнгөрөөх болно. Гараа угаацгаая. Эрүүл байцгаая. Нян устгагч болцгооё. Бидэнтэй хамт дуулаарай. Гараа угаая, гараа угаая, гараа угаая. Заваан нянгуудыг устгаж угаая. Хэрвээ угаахгүй бол өвчин тусах болно. Тэгээд өдрийг муухай өнгөрөөх болно. Гараа угаая, гараа угаая, гараа угаая. Заваан нянгуудыг устгаж угаая. Хэрвээ угаахгүй бол өвчин тусах болно. Тэгээд өдрийг муухай өнгөрөөх болно.